Жэмкот гишүүнийг дэмжиж байгаа эсвэл Монголынхоо төлөө сэтгэлтэй гишүүдийн нэг гэж бодож байгаа. Итгэдэг. За төрийн байгуулалтын байнгын хороогоор хэлцэх ёстой нэг яралтай хэлцэх ёстой нэг асуудал байгаа. Энэ дээр санал нэг байна уу гэж асуултанд хариулаарай. Уг нь бол өөр оронд, Монголоос өөр оронд бол Луврд дуусан Монголын үндэсний хамгийн том баялагийг нь 5 гадаадын шүүхтэр Монголын ард түмний талд нь шийдэгдэж байгаа энэ үед Монгол орон даяар баяр болж энэ талаар мэдээлж энэ талаар ярилцчих хэвээр. Монгол орон таг. Сүв Батболд нэр Монгол төрийг хаг батцсан байна. Энэ асуудлыг төрийн байгуулалтын байнгын хорооны нэг номерт навч хэлцэхүү. Тэр гадаадын Нью-Йорк, Лондонгийн шүүхтэр оюу толгой Эрдэнтийн гэрээнээс болж өөртөө бол хэдэн зуун сая доллар авсан байна. Монгол орны хэдэн зуун тэрбум доллараар хохируулсан байгаа дүгнэлт шийдвэр баримт материал гарчаад байна. Та нар бүгдөө ардын намаа хаг базуулсан юм уу? Ягаад энэ ярьдгүй? Би Сүү Батболд гэдэг хуу хөний тухай ярьсангүй. Монголын боломжийг хулгайсан тухай ярьж байгаа. Энийг төрийн байгуулалтын байнгын хороогоор үтэр дүргэн хэлцэх үү? Зандаж тэр даргад би өсгөлөн зарлахаас өмнө энийг их хурлаар хэлцүүлээ чи гэж гуйсан. Өсгөлөнгийн үеэр бүх гишүүдэд бичиг явуулсан. Өсгөлөнгийн дараа 2 хоногийн өмнө байна уу? Бас хүсэлт явуулсан. Тэр дахлагдсан хулгайчийн дахин эрхийг авч өгөөч. Гууч. Төрд үйлчлэх ёстой үүргээ гадныхан давуу байдал өгч худалдаж өөрөө хувийнхаа эрх ашигын төлөө Монгол төрийг хохироосон энэ асуудлыг яриач. Нөгөө хүн чи өөрөө бол ерөөсөө л гүтгүүлдэл гэж яриад байгаа. Яг энэ асуудал руу энэ сүүхэн шийдвэрийн тухай нэг ч деталь нь ярихгүй байгаа. Оронд нь ярьж байгаа эзэн энэ ярьж байгаа амбаатарыг бол нэр хүндэт нь халдан хурлын чуулган бол шүүх хурл биш. Үндсэн хуулийн 16-гийн 13 дугаар зүйлд шүүхээр гин буруутай тогтоогдоогүй хэнийг ч гин буруутай тооцч хулгайч юм уу ялж үл болно гэсэн залт үндсэн хууль зөрчлөхгүй. За ингээд гүшүүд асуулт асууж хариулт авч үгүйч дуусна.